За баярлалаа. За аялал жуулчлалын тухай бол манай улсын хувьд бас нэг эдийн засгийн бас нэг тодорхой хэмжээний хөшүүрэг болсон юм чухал хууль орж ирж байгаа. Энэ хуулийг дэмжиж байгаа. За гадагшаага өгөх мессеж энтер нь бол тодорхой. Визний хөнгөлтэй холбоотой нөөцийн буцаа олголттой холбоотой гадны аялагчдыг бас нэг татах тодорхой хэмжээний сегментүүд болж орж ирж байгаа. Энийг бол дэмжиж байгаа. За тодруулах ганц нэг зүйл байна. Би сая сайдаас бас асуусан энэ ард иргэдийн дундаас маргаан дагуулад байгаа энэ нэг 8 дугаар заалт зөрчлийн тухай хуульд оруулах өөрчлөлт дотрын 8 дугаар заалтан дээр улсын болон орон нутгийн аялал жуулчлалын бүсэд хээрийн отоглогч хэгийн байршлаас бусад газар жуулчин аялагч отоглсон болвол одоо торгуультай гэж тийм ээ. Энийг бид нар бас ингээд зөв тайлбарлаад явчихгүй болвол сая Батчаргал гишүүнтэй бас ярьжалаа. Энэ бол жишээлбэл Улаанбаатараас гарч тавхаал Төв аймгийн Лүнгийн наан хоноглоод явахыг бол хориглохгүй байгаа шүү дээ. Нэгдсэн зохион байгуулалтад оруулах, аялал жуулчлалын бүс нутагт одоо дураараа отоглоод бохирдуулаад мөн одоо гемт хэрэг гарах нөхцөлийг бүрдүүлээд хараа хяналтгүй одоо усны аюул, галын аюул зэрэгс сэргийлэхийн тулд аялал жуулчлалын бүс дотор л одоо дураараа отоглуулахгүй л гэсэн бодлого явж байгаа үү дээ, тийм ээ сайда. Хэдүүл энийг яг тодорхой тайлбарлаад явахгүй болвол Ерөөсөө энэ өргөн уудам нутгтаа үйлжиж бид нар нэг майхан сав бариад тонох юм нь хориглолоо юу гэж одоо бас л нийгэмд асуудал дагуулад байгаа. За тийм учраас энэ хуулийнхаа бас үжил санаа буюу цаад зорилгыг бид нар зөв тайлбарлаад явах ёстой гэж 8 дахь зүйл дээр. За дотоодын бид нар гадаадын аялал жуулчлал гэхээсээ илүү дотоодын аялал жуулчлал руугаа чиглэсэн бодлогуудыг бас сая Батчаргал гишүүний хэлсэн хувийн хэвшлүүд дээр төшөглсөн ард иргэдтэйгээ хамтарч ажилласан аялал жуулчлалыг бид нар хөгжүүлэх ёстой. Яг гэх юм бол за одоо Баян Улгийн аймаг бол жишээлбэл мөн дотоодын аялал жуулчлал ихээр очдог аймагуудын нэг. А тэнд одоо жишээлбэл нэг эсхийгэрээ бариад нэг бүргэдээ бас нэг гаднаа тавьчихсан ганц нэг хонь мал шөл юмаа гаргаад өгчдөг нэг хитэн төгрөг олддог иргэдийнхээ бид нар орлого янз бүрийн юм одоо чи ингэж жуулчдад хонь зарах хэрэггүй. Бүргэдээ чи харуулах хэрэггүй гэж бас боомлж болохгүй юм. Тийм учраас дөрвөн Батчаргал гишүүний хэлсэн асуудлыг бид нар айгүй тодорхой болох ёстой гэж. За би бол аялал жуулчлалыг дэмжихэд жишээлбэл одоо Баян Улгийн аймаг дээр л ярил л да. Одоо нэгэнт одоо аялал жуулчлал хөгжсөн аймаг одоо тэр аймагаас гарсан гишүүнүүд би бол ярих ёстой. А зуны улирлуудад аялал жуулчлалын сезонуудад орон нутгийн одоо янз бүрийн ивент хийх асуудлыг энэ хуулиараа дэмжиж өгж байгаа. За 7 хоногт нэг байдг юм уу 2 байдг юм уу за нэг ийм ивенттэй одоо бүргэдийн баяртай за үндэсний онцлогийг харуулсан за морь уралдуулах, бүх барилдуулах зэрэг одоо ивентийг орон нутгаас нь зохион байгуулж өгөөд за гаднаас нэг жуулчны байгууллага 2-3 онгоцоор жуулчтай аваад очоод үзэл буцаад явах юм аа тэр орон нутг маань тэр аялал жуулчлалын компаниас яг ямар одоо мөнгө авч үлдэх юм бэ? Орон нутгатай ямар ашигтай юм бэ гэдгийг бид айгүй тодорхой болгож өгмөр байгаа. Тэгээ энэ дээр би бас нэг хариулт аваад өгье. Ивент зохион байгуулахад орон нутгатай ямар наалдтай юм бэ гэж. За хоёр дахь асуудал маань энэ тусгай зориултын ангийн асуудал байж гэнэ л да. За одоо бол тухайн сүргийн бүтцтэй тоо толгойтой нь холбоотой яамнаас тоо толгойг нь тогтоож өгдөг ан аг нурын. А орон нутгатаа одоо бол тодорхой хэмжээний төсөв бүрдүүлэхэд тусдын болоод явж байгаа нэг ийм орлог орж ирдэг нэг ийм зүйл байгаа. За одоо энэ зохицуулалтаар бол дуудлага худалдааны хэлбэрээр өгөх нь л дээ. Эннээс маань сая бүсгүйгийн тайлбарлаж байгаагаар бол 20 орчим хувь нь орон нутгатаа үлдэх юм а гэж байна л да. За аймаг орон нутгаас бол хүсэлтүүд ирж байгаа. Бидний бас аймаг орон нутгийн сум орон нутгийн бас орлого бүрдүүлдэг нэг ан аг нүрийн маань ингээд дээшээ аваад явчихж байгаа юм биш үү гэсэн асуулт ирээд байгаа. Энэ дээр нэг тодорхой хоёр дахь асуулт энэ ан аг нүрийн хувьд. Энэ дээр нэг Захир. За 82. За Авбекер гишүүний асуултанд хариулъя. За сүүлийн асуултаас эхлээд хариулъя. Энэ ан аг нүрийг тусгай зөвшөөрлийг дуудлага худалдаагаар олох асуудал аялал жуулчлалын тухай хуулийн төсөлд орж ирж байгаа нь тодруулах зорилготой юм зохицуулт гэж ойлгож болно. Яа тэрний юу гэсэн үг вэ гэхээр зэрэг 2022 оны 6 дугаар сар зөвшөөрлийн тухай хууль батлагдсан. Зөвшөөрлийн тухай хуулийн 8-ын 1-р зүйлийн 1-р хэсгийн 1-1 1-23-т заасан байгаа энэ тусгай зөвшөөрлийг 1-1-т нь болохоор нэг ховор амтныг амдаар нь гадаад улсад гаргах зөвшөөрөл 1-23-нд тусгай зориултын агнуурын амтныг агнах барих зөвшөөрөл гэдэг энэ зөвшөөрлийг бол
дуудлах худалдаагаар олгохоор бол мөнгөн зөвшөөрлийн тухай хуулийн 56 дугаар зүйлд ингэ заасан байгаа маа. Тэгэхээр энэ зохицуулт нь бол зөвшөөрлийн тухай хууль батлагдсанаараа хэдэнний бий болцсон ийм зохицуулт одоо 23 оны 1 сарын 1-ээс эхэлж хүчин бүрдүүлдэр мөрдөгдөж эхэлнэ. За таны гол сая сонирхож ярьж байгаа зүйл бол энэ зөвшөөрлийн тухай хуулийн 81-р зүйлийн 1-р хэсгийн 1.23 цаасан тусгай зөвлөлтийн агнуурын амтныг агнах барих зөвшөөрөл юм байна. Энийг бол одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар байгаль орчин аюулгүйчлэлийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагаас олгодог одоо энэ зөвшөөрлийн тухай хууль 23 оны 1-р сарын 1-ээс эхэлж мөрдөгдөж эхлэхээр тухайн сум дүүргийн засаг дарга нь олгодог болох юм а. Тэгэхээр тухайн сум дүүргийн засаг дарга нь одоо зөвшөөрлийн тухай хуулийн дагуу дуудлага худалдаагаа зохион байгуулад энэ зөвшөөрлийг олгодог ийм хууль эрх зүйн орчин хэдийнэ бүрдсэн байгаа. За тэр нутгийн иргэдэд төшөглөж аялжуулчлалыг хөгжүүлэх гэдэг дээр бас хэлж гэн тэр нутгийн иргэд бас аялжуулчлаар явж байгаа жуулчдад одоо үйлчлэгээ үзүүлээд хонь мал зараад ингээд явах зүйл бол энэ хуулиар хуулийн төслөөр бол ямар нэг байдлаар хязгаарлагдаагүй байгаа. За тэр орон нутгад ивент зохион байгуулж байгаа тохиолдолд тэр ивент зохион байгуулж байгаа орон нутг юу авч үлдэх юм бэ? Түр оператор компаниудаас төлбөр мөнгө авч болох юм уу гэдэг энэ асуудал байгаа. За энэ асуудлыг бол одоо хуулиар тухайлан зохицуулах нийгмийн харилцаа биш гэж үзэж байгаа. Яагаад гэвэл тухайн орон нутг түр одоо ивентийн арга хэмжээгээ зохион байгуулж байгаа бол тэр зохион байгуулалтын арга хэмжээгээ аваад тэрийг ирж үзэж байгаа зохион байгуулалтаагаар жуулчдыг авчирж байгаа түр оператортай хэрхэн харилцах вэ? Төлбөр мөнгийг яаж авах вэ гэдэг асуудлыг бол орон нутг өөрөө шийдээд явах бүрэн боломжтой байхаа гэж үзэж байна. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо санал хураалт явуулнаа. За санал хураалтын үн дэмжсэн дэмжээгүй гүшүүд үг хэлж болно. Дэмжсэн гүшүүн. За дэмжсэн гүшүүг алах. За Савгийн Мөнхбаатар гүшүүн нар